Би 11 сарын 16-ны 12 цагийн үед Баянгол дүүргийн хүүхдийн эмнэлэг дээр хүүхд аваад ирсэн. Тэгээд 3 цаг 17-ны 3 цаг үед өрөөндөө орсон байхгүй. Тэгээ өрөө олвол айгүй хүүтэн байсан. Анх удаа. Тэгээ би нөгөө ер нь бидний эмнэлэг твтгтэй ингээл нөгөө цагаан эргэлтэйгэл ирдэг штэ. Тэгсэн чинь оронгууд нөгөө айгүй хүүтэн ирнэ хүнжил байхгүй. Тэгээ би ар гэрлэгоо хүнжил захичаад тэгээд нөгөө маргааш өглөө зааваад ирээрээ гэдэг. Тэгээд айгүй хүүтэнд маш их даарад ямар азар хүүхдийнхаа одоо нөгөө өлгийг авчирсан байсан. Тэгээ өлгийтэй ингээ хүүхдээ одоо ингээ нөмрүүлээд ингээ унтсан. Тэгээ маргааш өглөө нь бол шууд миний хамраас ингээ нусгаа очсон байдалтай сэржэн. Тэгээ манай өрөөнд ороход хоёр ээж одоо хүүхдүүдтэйг ингээ байсан. Тэр хоёр болохоор одоо тэр орсон өрөөнөөс бүр илүү хүүтэн өрөөнд ингээ байсан гэж байна. Тэгээ одоо харин гайгүй өрөөнд орчлоо гэд. Тэгтэл амар хүүтэн байгаа хгүй одоо би ийм ингээ зузаан хувцастай байхтал даараад байгаа. Хүүхдүүд одоо хүүхд чинь одоо манай хүүхд ялангуяа бөөлжөөд жоохон ингээд нүцэж цагаалтаад дээрээс нь өндөр халуураад ирсэн хүүхд байхгүй юу. Тэнгүүд нэмээ дахиад ингээд ханиад авах ийм хэмжээнд хүрч байгаа. Тэгэхээр яг манай ханиад өрөөгөө хажуудлын хоёрын хүүхд бол шууд ханиад хүрч байгаа байхгүй. Тэгэхээр энэ нь бол ингээд нөгөө өөр өвчнөр ирсэн хэрнээ дахиад нэмэлт байдлаар ингээд ханиад тусах юм магадлалыг нэмэгдүүлж байгаа. Дээрээс нь бид нар тэгээд маргааш өглөө нь босаад нөгөө тэр эмчнэр ажилчтай ингээ хэлсэн байхгүй юу одоо хүүшинч арай л хүүтэн байж та яахад ийм амар хүүтэн маам бай. Тэгээ дээрээс нь бөксөө угаа гэдэг. Бөксөө угаах гэхээр нөгөө хүүтэн устай халуус ирээгүй. Тэгээ хэлсэн чи харин эднэрх ингээд нөгөө юу яасан. Силиконд ч нөгөө эмчин хөөрөө хөрх юм. Би 15 силикон захиад авчирчлаа. Энийг ингээд силикондод явж байна. Одоо ахаад 15-ыг загцсан. Ахаад энэ бусад өрөөнүүдэд силиконд нэгсэн. Эмч уг нь бол одоо хүүхдүүдэд эмчлэл явж явах хэрэгтэй хүн болохоос биш тэр юм силикондод явж явах хэрэгтэй хүн биш байхгүй юу. Тэгтэл одоо эмч нарт ч гэсэн тийм хүндрэлтэй асуудал үүсгэж байна. Сувилагч нарт ч гэсэн маш их ачааллыг нэмж байгаа юм байлээ. Тэгэхээр тэрэн дээрээсээ үсээд нөгөө өөрсдийнхөө одоо нөгөө хүүхдүүдэд эмчлэх цагаа ахаад нэг тийм ахуйн асуудлыг шийдэх гээд ингээ яваад байгаа нэг өрөвдмөр харагдчихсан. Тийм учраас би одоо би бол өөрөө ингээд хилчээд гараа яваад өрөө хоорондоо бид нэр ингээ муулчаал явчих болно. Гэтэл эргээд дахиад дараагийн өвөл дөнгөжл хэлж штэ. Дахиад зөндөө олон хүүхдүүд ирнэ. Тэр хооронд дахиад ийм хүнд нөхцөл байдал үүсэх юм бол одоо энэ ч юу болох юм бэ тийм биз дээ. Тэгээ бас нэг зүйлийг би бас хэлмээр байна. Тэр нь юу вэ гэхээр хевстэй юм бэлээ өрөөндөө. Тэгээд тэр хевс нь одоо дороочтой. Тэгэхээр чинь бид нэр гидсэн бөөлжөөд гүйлгээд те вирусын халдвартай хүүхдүүд л ирсэн байгаа штэ. Тэгтэл чинь тэр хевсэн дээр бөөлжиж байгаа одоо гүйлгэж байгаа памперсны тэр нөгөө юу нэг унжиж байгаа тэр доор ингээд шигжээд үлдчихэн тэрийг одоо асарч хөрхөө хэрэг чанан дээр цэвэрлэхийн. Гэхдээ тэр бол төгс сайн цэвэрлэгдэж чадахгүй. Угаасаа шалны модоор ингээд чигтээ цэвэрлэгээл тоос орч амар дуутай амар өмхийн үнэртэй тийм тоос орчоор ингээд шороол те тэр хевсэн дээр яагаад тэр эмнэлгийн зориулалтаа барилга биш учраас тэр хевстэй байгаа байхгүй юу. Тэгэхээр 650 саяар энэ одоо түрээсэлж байгаа гэж би сая энэ дотроос ууллаа. Тэгээ 2-3 жил ингээд түрээслэн гинэ энэ барилгыг. Гэтэл чин ерөөсөө одоо ингээд эмнэлгийн зориулалтаа биш учраас чанарын шаардлага хангахгүй хүүхдүүдийг одоо тэр вирусыг тийм халдах, дамжих, ахиж нэмж өөр төрлийн өвчнөөр өвчлөх ийм юуг нээж байгаа байхгүй. Одоо жишээлбэл манай хүүхд дахиад гидсний одоо нөгөө халуураад ирсэн хүүхд дахиад гидсний юм өвчтэй ингээл нэмээд болцсон бит хоёр одоо гарах хэрэгтэй. Ахаад үргэлжлүүлээд хэвтэх ийм болцсон байдалтай байж байгаа байхгүй.